тусгаар тогтнолын төлөө үнтэй гавья байгуулсан бүгд найрамдах Монгол Ард Улсын Баатар, Миномочин, Дашин, Данзан, Ванчгийн хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлжээ. Зэвсэгт хүчний 94 жилийн ойн жил тохионоо. За улс орон даяар Монгол цэргийн өдрийг тохиолдуулан олон арга хэмжээг зохион байгуулж байгаа. За баярын хүрээнд Дорногов аймаг нутгаас түрэн гарсан бүгд найрамдах Монгол Ард Улсын Баатарынхаа байгуулсан гавьяг хүн дурсаж хүндэтгэл үзүүллээ. Монгол улсынхан одоо Баатар Данзан Ванчин Баатарынхаа хөшөөнд цэцэг өргөж байна. Энэ бол бас цэргийн баярыг тохиолдуулсны нэг томоохон арга хэмжээ. Цэргийн баяраар бас цэгийн дуудлаачдын аврах шал оруулах ерөн цэргийн анги нэгтгэл бол олонтой аймаг учраас цэргийн хорны сэдвтэ үйл ажиллагаанууд бол нэлээд олон зохион байгуулагдсан юм а. Энэ ажил өнөөдөр эхэлж байна. За улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороноос зэвсэг техникийн бүрэн байдал хадгалалттай танилцах 6 хүнээс бүрдсэн ажлын хэсэг томилсон. За тус ажлын хэсгийн анхлагчаар Нимагийн инхол гишүүн, ажлын хэсгийн гишүүнээр тусгай хяналтын дэд хорооны дарга Батхүү, Замун Сосор Барам, Нигмар Гэвчлэн генералууд багтаж байгаа. Тус ажлын хэсэгт Дорногов аймагт ажиллах үеэрээ бүгд найрамдах Монгол Ард Улсын Баатар Данзан Ванчгийн хөшөөнд цэцэг өргөсөн юм аа.